ço. Нэвтрүүлэг юм Umbrella нэр Барбадосын pop гүнж Rihanna-гийн Umbrella до нас үйлдэлтэй билээ. Тэгвэл дуучин Rihanna-тай холбоотой түүний шин сүрчиг худалдаанд гарч байгаа маань тэрээр сүрчигээ танилцуулсан байна. Тэгэхээр одоо бид танд гадаад мэдээ хүргэе. Дуучин Lady Gaga-гийн Jude хэмээх дуун хулгай бүтээл байсан нь сайхан илчлэгдсэн. Тэгвэл энэ хүү шуугаа намжиж амжаагүй байтал тэрээр бас нэгэн шуугаа нэг тарьлаа. Тэр өөрийн You and I дууныхаа синглийг бичүүлээд удаагүй байгаа бөгөөд синглийнхаа хавцсны зургийг урд өмнөх түрхүүдээс нь нэлээд өрмөц шийдэлтэйгээр хийсэн. Эрэгтэй хүний дүр дорон тамиг татаж маш ширүүн харж байгаа. Хажуу тийшээ хараад утаа уугуулж байгаа хоёр янзын зургаар синглийг хавцалжээ. Чи өөрийгөө хайрлаж чадахгүй бол өөр нэгний хайрыг хаанаас ч хайгаад олохгүй хэмээн тэрээр өөрийн шин синглийн зурган дор Twitter хуудсанда бичсэн нь Twitter-ийн 1000-дах бичлэг нь болсон байна. Мөн тэрээр сайхан асуурсан Amy Winehouse-ийн тухай өгүүлэх шинэ кино тоглох сонирхолтой байгаагаа илэрхийлсэн байна. Холливуудын алдартаад Маданогийн 14 настай охин Лордус өөрийн гол сайхны Girl Power хэмээх бүтээгдэхүүнээ сайхан танилцуулсан. Тэрээр өсвөр насны охид ээж эгчийнхээ гол сайхны барааг нууцаар хэрэглэхийг бүгд мэднэ. Тэгвэл би өөрийн насны охидтой насны онцлог зориулан энэ бүтээгдэхүүнийг хийх санаа гарсан юм хэмээн өөрийн шинэ бүтээгдэхүүний нээлтэн дээр хэлсэн байна. Түүний бүтээгдэхүүн хэвчлэн тод гялалздаг өнгийн бодгод бөгөөд тэрээр үүнийгээ охидыг хөгшчүүдээс ялгах онцлог байх болно хэмээн ярьсан байна. Барбадосоос гаралтай залуу дуучин Rihanna өөрийн нэрийн шин үнэртнээ худалдаанд гаргалаа. Лондонгийн Prize-ын хашид болсон танилцуулга харах хэмжээнд оролцсон эхний 400 хүнд үнэртнээ хямдралтай үнээр буюу 86 фунтаар худалдсан байна. Weight I floor нэртэй уг үнэртэн 50-аас 200 мг бөгөөд вискиний өнгөтэй байна. Ээж маань намайг Rebel гэж дууддаг байсан. Би түүнд зориулж ямар нэг зүйл хийхийг үргэлж мөрөөддөг байсан учраас үнэртнээ ийхүү нэрлсэн гэлээ. Уг үнэртэн улаалцсан усан үзэм, тоор, нил цэцэг болон хавай дурахдаг хибискус цэцгийн найрлагатай байна. Дуучин Кэти Перигийн Teenage Dream цамгийн 5 сингл Billboard Hot 100 дууны чагсалтыг тэргүүллээ. Кэтигийн Last Friday Night сингл өнгөрсөн 7 өнөخت дэлхийн хамгийн алдартай Billboard Hot 100-ийн чагсалтыг тэргүүлж 53 жилийн түүхтэй өг чагсалтыг нэг цамгийн 5 дугаараа тэргүүлсэн 2 дахь дуучин боллоо. Урд нь ийм амжилтыг Michael Jackson тогтоож байсан. Өнгөрсөн жилийн турш Кэти Пери Америкийн радио станцуудыг California Girls, Teenage Dream, Firework E.T. Last Friday Night дугаараа тэргүүлжээ. Одоо энэ дуучин дэлхийгээр аялан тоглож яваа бөгөөд концертын тасалбар нь аль хэдийнэ дууссан байна. Кэти Европ, Австрал, Шинэ Зеланд, Японд хийсэн аялан тоглолтоо энэ намар Америк нэгдсэн улсад дуусгана гэнэ. Хүн төрөлхтний хөгжмийн төвхөнд дамаг болом өнхөрсөн Michael Jackson-ы гэр бүл эх 10 дугаар сард Michael Forever нэртэй тоглолт зохион байгуулна. 10 дугаар сарыг сонгосон шалтгаанаа тэд Michael-ыг эмчилж байсан. Мөн түүний амийг хүнээс хэрэгт шижилгэдэж байгаа юм чиг шүүх ажиллагаа Los Angeles-т болохтой холбон тайлбарлаж байна. Тус тоглолтыг Английн нэгэн хотод зохиож дэлхийн 30 улсад шууд дамжуулан үзүүлэхээр төлөвлөсөн байна. Мөн түүний дүү Janet Jackson ахыхаа дурсгалд зориулан ном бичиж байгаа юм байна. Janet Jackson номоо Jean Himchi өөрийгөө олж хар хайрлах нь хэмээн нэрлсэн байна. Өнөөдөр Umbrella Miss хөгжим мэдээлэл хөтөлбөр Umbrella Fashion нэрийн дэлгүүрээс танд хүрч байна. Хөтлөгчийн хувцсыг Umbrella Fashion. Нэрийн дэлгүүр маань Metro Mall хөтөлбөрийн 3 давхрт байрлаж байгаа. Мөн бид салбараа 8-р сарын 28-наас эхлэн 3-4 дугаар хороолд байрлах Москва центрийн 3 давхрт нээж байгаа. Одоо танд Umbrella улам илүү айр боллоо. Шүхүр өнгө өнгөөр солонгорд өвчрээс тань өнгөчсөн энд бэ. Хөтлөгчийн хувцсыг Umbrella Fashion.